Ховын хэрэг. Хов хүний хүмүүжил. Мэдлэг боловсрол. Хөдөлмөр зүтгэл. Улс орны хөгжлийн үндэс. Ирээдүйг төвчлөх эргэн таны ховын хэргийг бэлт хөтөлж хамтдаа хөгжлийн зүг алгацгаая. Сэмэтхэн үзэгчдээ ховын хэрэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг бид найрамдлын дархан хотоос үзэгч та бүхэнд хүргэж байна. Нэвтрүүлгийнхаа энэ удаагийн зочноор дархан нутгийн хүү Гонгорын Гант толгойг ураад байгаа маа. Ингээд зочноо бүгдээрээ хамтдаа огцоцгаая. За сайн байна. Сайн явж байна. Сайн явж ирлээ. Тэгэхээр бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань оролцож байгаа танд маш их баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн маань нэр өөрөө ховын хэрэг гэдэг нэртэй байгаа. Тэгэхээр гант толгой гэж хинбэ гэдгээс соёлоо бас нэвтрүүлгийг эхлүүл. За тийм. Намаг Гонгорын Гант толгой гэдэг 1968 онд Дархан хотод төрсэн. Тэгээ миний сурагч ахунаас хүүхэд бас маань яг Дархан хотоос салсгүй албатай. Тэгээ 10 жилийн 1-р 10 жилийн дунд сургуулийг 1986 онд төгсөж политехникийн дээд сургуульд элсэн орсон байгаа. Тэгээд оюутан ахуй нас маач гэсэн бас энэ Дархан хотод албатай. Тэгээд сургууль төгсч ирээд Дархан хотод өөрийнхөө ажил амьдралынхаа гараа эхлээд өдний хөрслөд Дархан хотод амьдж байна. Гонгорын Гант толгой 1968 оны 5-р сарын 10-нд Дархан хотод төрсэн. Эхнэр хоёр хүүгийн хамт амьдардаг. 1986 онд Дархан хотын 1-р дунд сургууль, 1991 онд политехникийн дээд сургуулийг барилгын дулаан хангамж, агаар сэлгэлтийн инженер, 2012 онд улс төрийн боловсролын Либерти сургуулийг төрийн захиргааны удирдлагын магистраар тус тус суралцсан төгссөн. Техникийн ухааны магистр, төрийн захиргааны магистр, бизнесийн ухааны докторант. Тэгэхээр одоо тавтер таны төрлөх сургууль дээр ирсэн байна. 1986 оны төгсөгч гэж байгаа. Дархан хотын 1-р сургууль. Тэгэхээр сурагч насныхаа бас сайхан дурсамж асуултсаж. За би 10 жилд 3-р 10 жилийн сургуульд ороод ингээд 8-р ангиас 1-р сургуульд одоо сонгоны ангид математикийн сонгоны ангид хэлсэн болж исэн. Тэгээд энд бол манай ангийн багш хамгалан багш бидний зөв хүлээж аваад одоо сонгоны багш манай өгшөөсөн. Тэгээд манайх нэг 36 хүүхэд 10 жил суралц төгсөн байгаа. Тэгээд тухайн үедээ бол бид хүмүүс бас сургууль сургуулиудаас бас ирсэн. Ерөнхийдөө шилдэг хүүхдүүд ирж байсан. Тэгээд тийм ч утгаараа манай анги бол сургуультай төдэг одоо Дархан хоттой шилдэг анги сурагчд байсан. Манай багш маань одоо өглөө 7 цагаас цагаас бидээс хичээлүүд 8 цаг хүртэл одоо яг математик хичээлээ зааж сургаж байсан. Үүнийхээ хажуугаас хүн болох ухааныг бас заа сургаж ийжээ гэж одоо бид хүмүүс боддгийг. Тухайн үеийн нийгэм өнөөгийн нийгмээс тэсүүр байсан. Хүүхэд залуучуудын тоглох тоглоом, уулзалтад хийдэг одоо үйлдэлч гэдэг юм их ондоо байсан шүү дээ. Өнөөдрийн үеийн залуучууд тоглож байна. Бүгд мэдээж одоо интернетийн орчинд ч юм уу тий ухаалаг утсаараа тоглож байна гэдэг амьд хэрцээ байхгүй болсон гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тухайн үеийн залуучуудын бас үерхэл нөхрөл илүү их дотн байх тэр үндэс нь юу байсан бэ? Тэр үед бол ер нь бол анги хамт олноор аливаа зүйлд оролцох, олон нийтийн ажилд оролцох ажлыг бол маш их хөгүүлэн дэмждэг байсан. А манай анги бол бас хичээл сурлага, спорт урлагаас гаднаас ажил хөдөлмөрөөр бас тэргүүний байж чаддаг байсан. За 8-р ангийн одоо төгсөөд 9-р ангид орох жилийн бид өхөн хүнсний комбинат гэж байсан. Тухайн үед бол бас л тэргүүний олон шилдэг одоо ажилтай юм үйлдэл байсан тий. Энэ хүнсний комбинатад бид өхөн бас ангиараа очиж ангийн багш манай одоо ярьж өгч ингээд ангиараа бас бүтэн 14 хоног ажиллаж исэн. Дараа нь Маккаминадад очиод бас ангиараа бүсгүүчүүд, залуучууд бүгд тэнд очиж ажилладаг байсан. Тэгэхээр зум нь болохоор бас цусланд явдаг, хөдөлмөр цусланд яваа тэндээ бол бүтэн сар гарan ажиллаж хөдөлмөр. Энэ бүх одоо хугацаанд бол бүгд сайхан хөдөлмөрч, тийм ээ, хөдөлмөрийн үр шимийг мэддэг, биеийнээ хөндлөлдөг. Тэгээд одоо ингээд бусдыгаа манлайлах юм сонирхолтой. Тэгээд манлайлж яваа хүмүүсээ бас дагаж, тий, тэрнээс нь суралцах юм одоо юу гэдэг соёлыг бид өхөнд өвлөл сургасан байгаа. Энэ нь бол биднээс цаашдын амьдрал маш их нөлөөтэй. Одоо ч гэсэн биднээс хөдөлмөр бол биднээс маш их үр дүнтэй сургалт болдгийг юм байна. Сургууль юм байна гэдэг бол ойлгоцсон. Тэгэхээр өр хүүхдээ ч гэсэн найз нөхдийнхээ өр хүүхдийг ч гэсэн бас энэ талаар сургаж хэлж ярьж ид. 55 жилийн түүхтээ Дархан хотын маань хөгжил цэцэглэгдүү таны баг балчирнаас өдгөө ажил хөдөлмөрөө явуулж байгаа энэ залуугийн түүх байна л да. Тэгэхээр Дархан хотынхаа угсалт хөгжлийг та бас яриач. За одоогоос 55 жилийн өмнө одоо Ахтуу социалист одоо 6 орны дэмжлэгтэйгээр бас оролцоотойгоор Дархан хот маань бүтээн байгуулагдсан байгаа. Тэгээ энэ хүү бүтээн байгуулалтад бид үгд ээж аав, эмээ өвөө, ахмад буурлууд маань оролцсон. Энэ хүү Дархан хотыг одоо цогцлон бүрдүүлсэн байгаа маа. Тэгээ бид өхөн бас одоо энэ Дархан хотороо бахархдаг. Монгол улсын одоо хоёр дахь нийслэл тийм ээ хотын соёлтой энэ сайхан хот байгаа даа. Маш их баяртай байдаг аа.
А тэр үед одоо бас социалист хэмээх гэдгээр орнуудаас ирсэн барилгачин, мэрэгчтэн ах нар маань одоо бид өгдөд хотын соёлыг зааж сургаж тэдгээрээс маш их одоо зүйлийг мэдээ сурсан байгаа. Тухайн үед Дархан хот маань бас автобусанд доошиж ордгороо нийтдээ байлаа. За мөн ногоон байгууламжийг одоо хотын хэмжээнд тарьж ургуулснараа гэсэн бас одоо Монгол улстай бол энэ бол яригддаг ийм одоо түүхэн соёлтой хот юм аа. Төрлөх нутгийн онгон хүүгийн хувьд Дархан хотын соёлыг түгэж хүн ардаан эрүүл эко хотод тухтай сайхан аж төрөх боломжийг бүрдүүлэхийн тулд түүний сонгосон ажил, хийсэн бүтээн байгуулалт, догшилт бүрт сэтгэл шингэж байдгийг нутгийн зон олон цаашаан уран бүтээн сайхан. Осрын ган тулга хотынхоо хөгжил зэтгэлэлтийг бодлогын төвшөнд эргэцүүлэн орчныг бий болгохын төлөө зүтгэж байгаа нэг юм. Тэгэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч байсан. Тэгэхээр үүнээс сүүлийн 11 сараас эхлэн нийт хайж хуй үйлчлэгээний газрыг толгойлоо ажиллаж байгаа. Мэдээж Дархан хотын нүүр царай өнг үзэмж шууд танай байгууллагын үйл ажиллагаатай холбоотой байх гэж бодож байна л да. Тэгэхээр байгууллага маань хичнээн хүнтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь ямар чиглэлээр бас ард иргэдэд үйлчлэгээ үзүүлж байна? За манай байгууллага нь 200 гаруй хүнтэй одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За Дархан хотын ногоон байгууламж, гэрэлтүүлэг, зам талбай, сэвлэгээ үйлчлэгээ за цогцлбор нийтийн одоо эзэмшлийн талбаануудыг хариуцж ажилладаг байгаа. Тэгээд энд одоо орсоор бас энэ Дархан хотын өнг нүүр царайг өөрчлөх эко хот болгохын төлөө байгууллага хамт олон одоо зүтгэн ажиллаж байгаа да. Манай байгууллагаар орох байлаа. За. Энэ хугацаанд бас ажилчдынхаа нийгмийн байдалд нь анхаарал тавьж мөн дотоод зохион байгуулалтыг өөрчлөх шинжилгээ сайжруулах асуудлууд юу байна? Ялангуяа одоо ажилчдын хэрэгцээтэй байгаа зүйлд нь анхаарал хандуулж ажилласан байна. За жишээлх юм бол бид өхөн бол нийт ажилчдынхаа одоо хөдөлмөр хамгаалалтын хэрэгсэл буюу ажлын хувцсанд нь анхаарал тавьж одоо өвлийн бүрэн хувцстаа болгосон гутал одоо бүх гутал хувцстаа болгосон байгаа. За мөн одоо хог тээврийн ажилчдын манаас ажиллаа хийж явах явцдаа одоо бас нийтээр нэгдсэн журмаар одоо хооланд ордог юм зоогийн газртаа гэрээ байгуулад өдөрт ингээд нэгдсэн журмаар хооланд ордог болж байгаа. За энэ өвлийн үйлрэлт бол бас төгсүүлэх ажилт манаас нэлээх одоо мөс цастаа одоо цэвэрлэх ажил маш ихтэй байдаг. Тэгээд энэ дээр нь бол урд нь ашиглагддаг байсан одоо тануу төхөөрөмж хоёр лотус бирмийн маркийн одоо хоёр трактор байсан. Энэ тракторыг хоёулаа гэн ажилд оруулж нэгэнд нь одоо нэмэлт шоот гэж одоо ингээд хөдөлмөрийн бүтээмжийг нэмэгдүүлсэн байгаа. Мөн одоо цас хайлуулах бодис давсыг одоо шаардлагатай хэмжээгээр авч нөөцлөн энийг одоо яг шаардлагатай үедэн зам талбай уулзруудыг одоо ангилж тийм ээ. Яг цас орсны дараах маргааш нь гэдэг ингээд АБ зоонд хуваагаад ингээд хөдөлмөр зохион байгуулалтын өөрчлөлт хийснээр бол энэ өвөл бол бас Дархан хот манаас засгүй өвөлжлөө. За цаашлах юм бол бас нийт ажилчдаа бас нэгдсэн имлэг эрүүл мэндийн төвтэй хамтарч бас 100 үзлэгт оруулсан байгаа. За энэ үзлэгт оруулснаар өрсөн сэргийлэх үзлэгт оруулснаар одоо ажилчдын манаас нэлээд төвн бас эрүүл ахуй хөвд бас нэлээд одоо аюултай байсан, асуудалтай байсан асуудлыг илрүүлж тэгээд одоо эмчилгээ сувилгаанд нь явуулахынд нь ялангуяа байгууллагын энэ тал дээр бол анхаарал тавьж ажиллаж байгаа. За цаашлах юм бол мөн ажилчдын одоо нийгмийн ахуй байдалд нь судалгаа хийж үтсэн байгаа. Манай байгууллага одоо нэг 60 гаруй хүн одоо өөрийн байргуу орон сууцнд байдгүй төрөөсөө орон сууцд байх жишээний айл амтан ах туу хамаатан садантай байдаг. Тэгэхээр энэ байдлаас дүн шинжилгээгээд энэ зунаас бид өхөн бас ажилчдын нийтийн орон сууц байлиг гэдэг ингээд төлөвлөд явж байгаа. Цаашлах юм бол мөн одоо энэ юуны Тоскас гэсэн энэ юуны төрөөсийн байранд манай ажилчдаас дөрвөн ажилчдаас ажилтнаад хамруулсан байгаа. Гэхмэчлэн одоо нийгмийнхаа байдалд нь анхаарсан олон ажилтнууд зохион байгуулсан байгаа. За дотоод хөдөлмөр зохион байгуулалт ажлын бүтэмжийг нэмэгдүүлэх тал дээр нь одоо бүх тээврийн автомашинуудыг GPS суурилж гисэн байгаа тийм. Ингэснээр бол нэгдүгээр хий явалт маань арилж бензин шатхан зарцуулах зарцуулт маань багасан байгаа. Хоёрт нь одоо багууд дээр бас хөдөлмөр зохион байгуулалтын өөрчлөлт тухайн байц агчнаар одоо хогны автоэври машинуудын нэг одоо багт хуваарлж өгснөөр дахин дуудлагаар ийм тийшээ явдаг өргүү зардал гаргадаг энэ асуудлууд бүгд багассан. Ажилчдын нийгмийн асуудлыг шийднэ гэдэг бол хамгийн том гарц байдаг л та. Тэгэхээр өнөөдөр нийгмийн асуудлыг шийдүүлсэн ажилчид бол мэдээ сэтгэл өндөр аргашаа санаа зовх зүйлгүй ажиллах хин нэгдүгээрт. Хоёрдугаарт ажлын бүтээмжийг дээшлүүлэхэд тухайн ажлыг хийхэд хөрөнгө санхүүжилт хамгийн чухал байдаг шүү дээ. Өнөөдөр бол хотын тогтолтын ажил Yern bol odo tomor yarj bud niisliin himjend bol хамгийн хөрөнгө зарцуулсан ажил байдаг. Ямар нэгэн ажлын дараа хөрөнгө санхүүжилт үрлээ, зарлаа гэдэг асуудал яригдаг шүү дээ. Тэгэхээр yern bol хотын тогтолтын асуудлын хөрөнгө санхүүжилтийг
төсвийн хөрөнгөөс гадуураар ямар байдлаар босгох, дотоод нөөц бололцоогоо ашиглаж яаж үр дүнтэй ажлын бүтээмжийг бий болгох зорддог бол. За би төхөн бас энэ ногоон байгууллагын жаа нэмэгдүүлэх тал дээр бол нэлээ санаачлагтай ажиллаж байгаа. Манай байгуулт маань өөрөө үржүүлгийн газартай байж байгаа. Тэр ажиллахаа болцсон байсан. Энийг бол энэ жил үржүүлгийн газар ажилд оруулсан байгаа. Зан одоо хот руугаа 110 мянган одоо цэцэг оруулахад төлөвлөд бид төхөн 1 сарын 20-ос эхлээд манай 3 агроном, 1 ландшафтын инженер манай бүх 6 одоо зохион байгуулалт бүтцээ гаргаад ингээд ажиллаж байгаа. Энийн үр дүнд одоо Тархан хотын ногоон байгууллагын эхний цэцэг бол гараад эхэлсэн. 110 мянган цэцэг гарч эхэлж байна. Энийг хийхэд бол одоо өвлийн ногоон өвлийн одоо дулаах хөлм шаарлагтай байсан. Гэдэг бид өхөн бас энэ манай Дархан хотод үйл ажиллагаа явуулдаг өвлийн ногоон хөлмчтэй газартаа хамтарч ажиллах гэрээ байгуулад тэдгэрийн одоо зуны тариалтанд нь туслах, мэрэгчлийн туслалцаа үзүүлэх, өвлийн тэр халаалтын зардал дээр манайх бас тодорхой зардлыг өнгөлж ингээд хамтарч ажиллах гэрээ байгуулсан үндсэн дээр одоо 110 мянган цэцгийг 1 сарын 20-ос одоо өрслүүлж ингээд 6 сарын ихээр гарах бүрэн боломжтой болсон. Инкснэр бол өмнөд харагдж байсан одоо хотын өнг үзэмжлэл эрс сайжирнаа гэдэг ингээд төлөвлөө явж байгаа. За мөн бид бүхэн энд одоо 13 мянга гаруй мод бот цөөгийг одоо хотынхан төв гудамж болон бусад одоо нөхөн сэргээлтэн дээр тарьсан байгаа. Тэгээ энэ бүгд бол нийлээд хотын ногоон байгууламж болно. За ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тал дээр бид бүхэн бас байгууллага ард иргэдтэй бас хамтарч ажиллах тал дээр нэлээд ажлуудыг зохиож байж байна. Бид өхөн бол ажилгүй иргэдийг хамруулах хөдөлмөрийн хэлцэттэй хамтарч ажиллах энэ ажлыг бас зохион байгуулсан нэлээд үр дүнтэй байгаа. Хотын дотоод ногоон байгууллагын бас татдаг одоо энэ мал малтай иргэдийн мал хот руу их орж ирдэг байсан. Тэгээ энийг бол бид өхөн ногоон байгууламжийн эко одоо эргүүл гэдгийг одоо хөдөлмөрийн хэлцэттэй хамтраад одоо гаргаснаар энэ хот дотор орж ирэх мал орж ирэх байдлыг бол тасан зогсоосон байгаа. Тэгээд энэ торгуулийн асуудал шийдэгдэх үстэйг одоо дахин сумын засаг дарга дарагтай яар төгснө үзэн дээр торгуулийн асуудлыг шийдснээр бас ард иргэд маань өөрсдөө торгоод ингээд үчир нь ойлгуулад хууль юу тогтоомжийг тайлбарласны үзэн дээр бас хот руу ногоон байгууллагууд одоо өөрсдөө малдаа оруулах хэвэл эрс багассан байгаа. Юм нь одоо их баг болцсон байгаа. Энийг цаашдаа бол тасна одоо 100% багахгүй болно гэсэн юм зорилт тавь ажиллаж байгаа. За дээр нь бид хүмүүс хотын хоггүй хот байхын гол менежмент нь юу гэхээр хогийн савны асуудал байгаа. Тэгээ манай байгууллага бид хүн ажиллахад ярьж байгаа энэ хотын Улаанбаатар хотод хийгдэж байгаа контейнер хогийн савыг одоо өөрсдийн байгууллагын ажилтны санаачлаг зарим нэг иргэдийн туслалтаар одоо контейнер хогийн сав хийгээд эхний одоо ишүүдэн гаргаад дотоогоо байрлуулсан байгаа. Энэ маань болохоор контейнертэй одоо хогны лүүхтэй дээр агааржуулагчтай тийм ээ. Цоос сурган битүүс ингээ сайн ингээсээр одоо нохоо энэ зэрэг амтан орж тараах хүн орж тэрийг авах тэр байдлаар ярилсан байгаа. Хоёрт нь гадуур дотор насах, цутгах энэ одоо хогоо асгах шийдэх энэ одоо бүгд ярилсан байгаа. Одоо амарсан тавьсан байгаа дөрвөн одоо байрны гадаа бол тийм байдал үзэгдэхгүй байгаа. Тэгэхээр цаашдаа бол энийг бол үргэлжлүүлээд дархаа тороол ялангуяа гэр оролж гэсэн бас тавих шаардлагатай юм билээ. Энэ ажлыг бас үргэлжлүүлээд явьж байгаа. Ер нь бол ажилдаа авахд бол цаг хугацаа нэг мэдээд өнгөрдөг. Тэгэхдээ бол ер нь нарийн одоо төлөвлөсөн ажил ажлаа бол нарийн төлөвлөөд өнөөг яг гардан хийх гэж байгаа бүх хүмүүстээ учрын сайн ойлгох хэрэгтэй. Тэдгээртээ санал зөвлөдөх хэрэгтэй. Одоо ажилчин гэдэг одоо тэдэг таахгүй биш. Бүгдэнтэй санал бодлын салж урд нь яадаг байсан, яагаад алддаг байсан. Яавал зүгээр энэ бүхтэр одоо санал солилцож ингээ мэрэгжлийн төвшөнд ажилласны үр дүнд бол нөхөр амжилтанд одоо бид хүмүүс байгууллага хамт олноор хүрч байгаа. Ер нь бол өдөртөгч хүмүүс бол бас энэ хамт олонныхаа үгийг сонсдог. Тэдгээр тохиолдоод байгаа бэрхшээл, тэг зовлон жаргалыг бүгдийг нь хуваалцдаг юм байж ижил ажил явдаг гэж үздэг. Тэгээд манай байгууллагын юм бол ер нь бол их нэлээд сэтгэл өндөр ханамжтай байгаа, хийж байгаа ажилдаа бас бүгд хүсэл одоо эрмэлзэлтэй дуртай ийм хүмүүс байдаг. Тэгээд манай дарамтчууч гэсэн бас манай байгууллагын ажилтг хайртай. Тэгэл хара өөрөөр усаал одоо мөс цогтдаг тийм ээ. Өглөө босоод одоо цэцэг услаад явдаг юм байгаа. Тэгээд энэ ажлуудыг хийхэд хамгийн гол нь одоо өөртөө дангаараа зүтгээд авах биш. Одоо төр засагтайгаа хамтрах, ард болон нийт хувь хүмүүстэй хамтарч ажиллах талаар бол нэлээх одоо ажлуудыг зохион байгуулах шаардлагатай байгаа. За энэний нэг жишээ хэд одоо бид өхөн тойргоос одоо хуучин Монгол Алтны чиглэл явсан 1 км ихтэй замыг одоо замын голыг цэвэрлээд одоо ногоон байгууламжийн одоо канал зүлэг тариад ингээд цэцгээ гаргах гэж байна тийм. Энд бол одоо энийг төлөвж хийснээр бас төв одоо олон улсын зам дагуу ногоон байгууламжийн нэмэгдэн энийг бол эхний шат болгоод хийж байгаа. Тэгээд тэн дээр бас байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. Тэрийг бас хамгаалах одоо хайш ашиглахыг бол байгууллагуудтай хамтраад ингээ хийхэд төлөвлөсөн явж байгаа. Гонгорын ган тулаг. Дархул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч, нийтийн аж ахуй үйлчилгээний газрын зөвлөх, 2000 оноос Монголын хөл бөмбөгийн холбооны дархан салбарын тэргүүн, 2010 оноос Монголын боксын холбооны дархан салбарын гүйцэтгэх захирал, 2007 оноос Дархан нутаг төрөөмс байгууллагын тэргүүлэгч,
2012 оноос Дархуул аймгийн бизнес эрхлэгчдийн холбооны тэргүүн. Тэгэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд Дархны иргэдийн хурлын төлөөлөгч байсан. Тэгэхээр иргэдийн хурлын тэргүүлэгч төлөөлөгч маань Дархны орон сууц корпорац гэдэг зүйлийг байгуулсан гэж ярьж байсан л да. Тэгэхээр энэ корпорацийн маань үйл ажиллагаа юун чиглэгдэж байгаа тухай таасах. Та Дархуул аймагт одоо ард иргэдэд бол орон суусны хэрэгцээ шаардлага маш их өндөр байдаг. А мөн энэ дээр бас ипотекийн одоо зээл хамрагдах боломж болцоо мөн ард иргэдийн маань өөрсдийн урьдчилгаа төлбөр төлөх асуудал дээр бас нэг хүндрэл гардаг. Тэгэхээр Дархан орон суусны корпорац гэдэг бол саяхан аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдөөр орж баталсан байгаа. Тэгэхээр энэ мэтчлэн иргэдийн хурлын төлөөлөгч байхдаа Дархан хотын цаашдын хөгжил бодлого шийдвэрт чиглэсэн олон зүйлийг бас хийсэн байх гэж бодъё л да. Тэгэхээр энэ тухайд та бас дэлгэрүүлээд яриач. За би аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж байгаа хугацаанд Дархан хотыг одоо шинэ оролтыг жишээ хараад болгоё гэсэн одоо зорилт тавин ажилласан үр дүнд одоо 12 оноос Дархан хотод маань жишиг хороолууд баригдаж эхэлсэн байгаа. 1 2 одоо 3 гэж жишиг хороолууд баригдсан. Одоо энэ жил бол жишиг хороол 4 баригдахаар одоо улсын болон орон нутгийн хувь хороолтоор ингээд асуудал шийдэгдэж явж байгаа. За хоёрт нь Дархан хотын ард иргэдийн одоо тулгунтсан асуудлуудын нэг болох орон сууцны конторын асуудал одоо яригддаг. Тэгэхээр энэ асуудал манаас аймгийн иргэдийн хурлаар ороод шийдвэрлэгдээ Дархан орон сууц нийт яг үйлчлэгээний Дархан нэгтгэл болохоор одоо бүхэн тооцоо судалгаа зөвлөн гараад одоо аймгийн иргэдийн хурлаар ороод батагтгал одоо үлдээд байгаа. А мөн Дархан орон сууцны корпорацыг одоо байгуулах ажлыг бид хүн санаачлаад аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдээр орж батлуулсан байгаа. За 2020 он хүртэл одоо Дархан хотын маань ерөнхий төлөвлөлтийг бас оруулж батлуулсан байгаа. Газар төлөвлөлт мөн одоо барилга байгуулалтын төлөвлөлт ерөнхий хотын архитектур төлөвлөлт маань ингээ аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдээр орж батлагдсан явж байгаа. Энэ мэтчлэн одоо томоохон одоо бодлогын шийдвэр гаргалтанд бол цог оролцож ард иргэдийнхээ төлөө 50 эко одоо нөгөө хатлахын төлөө бүхэн шийдвэрүүд оролцсоочсан да. Тэгэхээр таны хувьд найс нөхөд чинь за багш нар чинь бүгд өөрөлт нь бол одоо олон нийтийн ажил маш ихтэй оролцдгоо гэж ярьжсэн л да. Тэгэхээр энэ тухайд та бас жоохон дэлгэрүүлээч. За тэгээ. Би Дархан Уул аймгийн одоо хөлбөмбөгийн холбооны тэргүүнээр 2000 оноос хойш ажиллаж байгаа. Тэгээ нөхөө хөлбөмбөгийн холбоо маань бас нэлээд амжилттай ажиллаж байгаа бүгд одоо Дархан хотод 1000 гаруй одоо хүүхэд залууч хөлбөмбөгийн спортоор хичээлж байна. За манай салбар цогт маань өөрөө Монголын хөл хөдөлмөрийн холбооны одоо шилдэг холбоогоор одоо 4 удаа шалгаж ирсэн ийм холбоо байгаа. За мөн Дархан хотын боксын холбооны тэргүүлэгч шинээр ажилладаг. За мөн Дархна гэсэн хэсэг зэцгэлтэй залуучууд бид өөр нийлээд Дархан нутаг төрөн бас байгуулсан байгаа. Энэ байгууллага маань одоо 15 жил болж байна. Тэгэхээр энэхүү хугацаанд бид Дархан хотын ард иргэдийн төлөө мөн хүүхэд залуучуудын одоо соёл спорт урлагийг одоо дэмжиж олон хөрөнгө оруулалтуудыг хийгдсэн байгаа. Энэ ажил маань бас цаашид одоо үргэлжлэн хийгдэнэ гэдэгт одоо итгэлтэй байгаа. Тэгэхээр Дархан нутгийн унган хүүгийн хувьд төрлөх нутгийнхаа ирээдүйн төлөө маш олон ажлыг хийж байгаа гэдэг нь битэрийн нэвтрүүлгээр одоо үзэгч түмэнд маань танигдсан баг. Цаашдаа энэ хотын ирээдүйн хөгжил цэцгэлтийг бас та юу гэж төлөвлөж байгаа тухайгаа бас яриач. За Дархан хот маань ер нь Монгол улсын хоёр дахь нийслэлд төдийгүй одоо орчин үеийн дэлхийн хот болох одоо бүрэн боломжтой энэний төлөө байгуулахын төлөө бид хөө зөрийн ажиллах болно. Эко ногоо хотыг байгуулдаад Дархан хотын ард иргэд маань хамгалан тайван тийм ээ ажилтаа орлоготой ийм сайхан хот байхын төлөө бол байна гэдэгт одоо итгэж байгаа. Хувийн хэрэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Гонгорын Ган тулг оролцлоо. Хувийн хэрэг. Хувь хүний хүмүүжил. Мэдлэг боловсрол. Хөдөлмөр зүтгэл. Улс орны хөгжлийн үндэс. Ирээдүйг төвчлэх эргэн таны хувийн хэргийг бэд хөтөлж хамтдаа хөгжлийн зүг алхацгаая.